Дэлхийн цээжинд хана ширлсэн монголчууд бид эртнээс өнгөш хонь ямааныхаа ноос нодуурыг өөрсдийн ур ухаанаараа боловсруулж, эсхий дуурах гэртээ амьдарч, зочинд барих бэлэг, эдлэл хэрэглэл, хувц өмсгөлөө ноосоор урлан эдлэж хэрэглэж ирсэн нандин уламжлалттай ард түмэн билээ. Албан бус боловсрол зайны сургалтын үндэсний төвийн гэгээрлэлстүүд суралцагч та бүхний амьдрах ухааны боловсролыг нэмэгдүүлэх, өрхөн орлогыг нэмэгдүүлэх зорилгоор бэлтгэн түгээдэг сурал хичээлийнхэн энэ дугаараар боловсруулсан хавтгай эсгийгээр ЭТ шахахыг харгайг зан. Суврал хичээлийнхэн өмнөх дугаараар ноос боловсруулах аргачлал, битүү шахаа хэрхэн хийх аргыг заасан билээ. Иймээс суралцагч та хавтгай эсгий боловсруулах аргаан эргэн харахыг хүсвэл суврал хичээлийн 1-р буюу ажил хийвэл амд осно видео хичээл бэлгийнүүд нобон үзээрэй. ЭТ шахаа хийхэд хавтгай эсгий хатуу саасаар хийсэн шахааны сүр, нарийн үзүүлсэн балын харандаа, хурц эртээ хайж, эсгийн зориулж бэлтгсэн утас, зөө, хуруувч, эрзэнэн уул, сайн чанарын цавууг өөрийн гарын дор байхаар бэлтгээрэй. ЭТ шахааны эсгүүр нь хүлний хэмжээнээс хамаарч, олон хэмжээгээр хийгдсэн байх хэрэгтэй. За одоо энд зөвдөлөө харж байгаа л да тий. Энд хавтгай эсгийн хэлтэй яасан бэ? Чүүлэр заавал яа бүтээгээд ингээд 100% норгон тийм ээ. Норгочоод эглэлт хийгээд, даралт хийгээд тэгээд дараа нь яаж хийсэн бэ? Савандаа базалт төгснөө. За базалт төгснөхийн дараа ийлдсэн, зогсон 108 удаа зохиж балбах гэх мэтчлэнгээр бүтэн эсгөр үлсэн тийм үү? За ингээд бэлэн болсон юм хавтгай эсгийг энд харуулж байгаа л да тий. За энэ бэлэн болсон хавтгай эсгээр бид нэр хамгийн гол зорилго нь юу вэ гэхээр эсгүүрийн шахаа хийхийг л танд бүхэн зааж өгөх гэдэг нь тийм үү? За жишээлх юм бол ийм хатгай эсгүүр байгаа. Яг нэг хамар. За нэг дөрвөн ийм хамар, хоёр уул явах хэрэгтэй. Орох хэрэгтэй. За нэг эсгэхтэй бол эсгүүрээ маш их зүв байрлуулах хэрэгтэй. За эсгүүрээ яг гадна талаар нь яах вэ? Зурж өгнө. Зурхтаа харандаага босоо. Тэгээд энийг маш хөдлөхгүйгээр нямбар ингэж яах нь. Зурж өгнө. За дараагийнхаага яах вэ? Яг ингэ байрлуулчих юм бол нэг талын хоёр хөрөнгө гэж учраас заавал эсгүүрээ эсрэг талаар нь эргүүлж өгнө. За ингээд харандаага маш ямар болно уу? Их зөв. Тасаа болчих. Хавтгай эсгийн дээрэн эсгүүрээ тавьж, харандаагаа босоо барьж эсгүүрээ зураарай. Хача аль болох вэ? Босоо тэгшгэн барьж өгнө. Тул анхаарах зүйл тийм үү? Хаашлахад амрах юм шиг хэрнээ? Энэ ташуу үүсчихвэ. Энэ хаачсан энэ гадаргуу маань маш ямар ах хэвээр тэгшгэн байх хэвээр. Энэ байна ингээл мөрийн өмцөм орчих юм бол маш муу хоглол шүү дээ. Улан дали хэдр болтой болчих юм шүү дээ. Тийм учраас хаач маш чигтгэн босоо барьж өгөх хэрэгтэй. За улаа эсгэж дуусныхаа дараа улан дээрээ бид нар яах хэвээр ширх хэвээр. Ягаад ингэ ширж яах вэ гэхлээр энэ маань нэгдүгээр хатуу болж өгнө. Хоёрдугаар нь ном уул гэж бол байгаа. Тэр ном уулаа тогтох зорилгоор зурга зурцсан байх хэвээр тийм ээ. Зурга зурчаад цоолбор хийм ингээд харандаага маш чигэд босоо бариад улан дахин ингэж эргүүлж бүрэлж өгнө шүү дээ тийм ээ. Эсгүүрийн дагуу хайчлаа дараа нь эсгийгэн эсгүүрт гаргасан цоолбрын дагуу нарийн үзүүртэй харантайгаар цэгийг тодтхон зураг гаргаж эсгүүрэн буулгана. Энэ зургийн дагуу ширээсэн ойдл хийнэ. Ингиж эсхийн ширээсэн ойдл хийснээр эсхий бэхчиж хатуурн бат бөх чанар нэмэгдэх давуу талтай.
гэрч мэтлийн эсгэн дээр зураг гаргахта эхлээд яах нь зурга зураад зүүгээр цоолоод ингээд цоолбор бэлтгэх нь. Жишээлхэн бодон 40 ярьсан барин эдэн шахны хамрын хээ ахна штэ. Эхлээд хээгээ зураад дараа нь цоолгоно тийм ээ. Цоолцсон нөхөрөө харандаага маш нарийн хөдөлж чаад эсгүүрэн дээрээ тавьж чаад ингээд яах нь эсгүүр болгож утсан. За чи эсгүүр болгож утс тээ. Эсгээр ямар нэгэн эдлэл хийх гэж байгаа үлчин танд хамгийн гол анхаарах зүйл нэг нь эсгүүр буюу үлгэр хэв юм шүү. Та үлгэр хэвийг нарийн хэмжиж зөв гаргаснаар таны урлаж байгаа эдлэл хэрэглэл бэлэг дурсгалын бүтээл нь үн гүзэм цайтай чанартай болдог. Эсгийн эдлийн загвар хэмжээнээс шалтгаалan үлгэр хэвийг зузаан гялгар цаас хулдаасаар хийж бэлтгэн. Энэ нь тухайн үлгэр хэв дахин дахин ашиглагдах давуу талтай байдаг. За ингээд хамрынхаа хийх болчихлаа. За зурга буулгасныхаа дараа бид нар ойно. Эсгээр юу хийх гэж байгаагаас шалтгаалж чимэглэх ойдол дараах ойдлуудыг хэрэгэлдэг байна. Эсгийн ойдлуудыг дотор нь энгийн ойдол, гоёлын ойдол гэж ангилдаг. Гоёлын ойдолд гурвалжин ойдол, гурвалсан гурвалжин ойдол, дөрвөлжин ойдол, олсны эрч ойдол, ширээсэн ойдол, товчны нүх хэрэх ойдол, хонин холбоо, зигзаг ойдол гэх мэт ойдол ордог. Гоёлын ойдлуудыг ширээсэн ойдол, олсны эрч ойдлуудаар яг нь хонин холбоо, гэцэрэг ойдлуудаар ойхон байна. За хоёр хэсгийн хооронд нь холбох, таарчны хоёр хамрыг хооронд нь хийж болох. Энэ ойдлыг мань юу гэдэг болох вэ? Зигзаг ойдол. За утсыг ерөөсөө зангиж ерөөсөө яах вэ? Ерөөсөө зангилдахгүй эсгээд. За эхлэл дээрээ яах нь вэ? Ингээд шууд гарах чинь. Тэгэнгүүт энэ ардаа яв юу үсэх вэ? Нүх үсэж чинь тийм үү? Ингээд нүх үсчдэг тийм ээ? За энэ нүхээр л эргэж орно гэж бодох нь шүү дээ тийм үү? Энэ нүхэн дээр эргэж орно гэж бодоод нилийн ансаас ойж хүн. Яг энэ ойдлынхаа яг ар ард ирнэ гişгүүлээ явчихдаг. Эдэн шахааны ойх ажлыг хийхдээ та нэгдүгээрт эсгэж цоолбрийн дагуу зураг гаргасан гişгэмлийг ширэх хэрэгтэй. Ингээдтэй та багшийн заасан дагуу нарийн ямба ажиллаарай. Эсгэнт ширмэл хийхдээ утсаан зангилж болохгүй гэдгийг сайн анхаарч үүлэн урлаарай. Гişгэмэлд хийсэн зургийн дагуу ширэх ойдлоо хийгээрэй. Ойдлын мөр хооронд 2 мм-ийн зайтай, ойдлын алхам нь 5 мм-ийн урттай байна. Тэгээ яг энэ төрөүнийх нь хөрсөн нөхөрөө гаргаад ирнэ. За ингээд 0.5-тай. Зай нь болохоор 2 мм-тэй. Ойдлын алхам нь болохоор 5 мм-ийн хэмжээтэй. Ингээд л ширээсэн ойдлоо өчөх юм да. Нүдэн баримжаагаараа л 5 мм ойно гэж бодоод хоорондох зай нь болохоор яг нь ойдлын хоорондох хэмжээ 0.2-оор. Тэгээд ард нь нэгдсэн. А урд нь болохоор 0 Яг хооронд алхам хоорондын зай 0.2 мм байна шүү дээ. Одоо яг жинхэнэ алхам нь болохоор 5 мм байна шүү дээ. За. Ингэж явах юм байна. Ойх эхлэл багш утсан шууд гаргаад утас гаргасан нүхэн зүүгээрээ томсгож байсныг та эргэн санаарай. Энэ нүхээр битүү ширмэл хийсэн сүүлчин үчиг гарах ёстой юм шүү. Хамраах ойдлыг ойхтой бид нэр түрүүний уул ойсон ширээснээс арай өөр ойдлаар ойё. Хээнийхээ бүр дээд өнцгөөс эндээс эхлэв. Эхлээд яг өнгнөөс нь яг их газраа нэгүүл араасаа гарчдаг тийм. Түүнээс арай зай дугаар утсаа түрүүнийхээ яг адилхан ар ар дээр нь утсан дээрээ өөрөөр хэлбэл утсан дээрээ хатгаад нэвт биш эсгэнийхээ завсраар нь хатгаад энэ утсаа бэхэлчдэг. Яг энэ утсныхаа ар дээр нь гişглээ. Тэгээд өнгөн талдаа гарахгүйгээр завсраар нь. Их мэтчлэн ар дээр нь хатгасаараа түрүүний яг эхлэх газар очино. Олсны эрч ойг ойхдоо нара дандаа энэ битүү гогцон дээр нэг хүүрэг араа дараад тэрнийхээ дундлаар нэгж гаргаж ирнэ.
Олсны ирч ойдлоор Этин шайхан хамрын гоёлын ойдлыг ойсноор хавтгай хэлбэрт байсан эсгийнд бэхчиж хатуурна. Энэ алхмынхаа хурдтал 5 мм-ээр хатгалаа. Тэгээд энэ ардталтаа юм шаглаа хөдөл үзсэн ба. Яг энийг ардтай хэшгүүлээд гаргачихсан. Ингиж бэхчиж хатуурснаар Этин шайхан цэвэр үзэмжтэй болохоос гадна илгээний хугацаа уртсаж өгдөг давуу талтай. Энэ ардталгаа яг энэ шиг. Ой дуусан и төгсгөлэн дээр яг ингэ хатгачихдээ. Тэгэхээр давуу тал нь болохоор энэ эсгэнийх арт талд ингээд битүү юм шаглаа үүсгдэг. Амурталтаа болохоор энэ хэмээн ингээд тасралтгүй үргэлжилдэг. Тэгээ энэ нь болохоор энэ арт талдаа ингээд шаглаа ингээд үүсчихлээр энэ эсгэн байна ингээд хатуураад өөрөөр хэлбэл тийм хатуулгатай юм шиг болж өгдөг байхгүй юу? Тийм учраас энэ ойдлыг ингээд сонгох юм бол илүү хөдөлгөөнтэй байдаг юм аа. Хамрын гоёлын ойдлыг ойж дуусны дараа хоёр хамраа хооронд нь нийлүүлж ойх ажил эхлэнэ. Хамрыг хөвөрдөх ойдлоор ойж болохгүй, зөвхөн зигзаг ойдлоор ойвол таны урлаж байгаа этин шаханд илүү цохимжтой харагдана. За ингээ хэг ойд дууссан. Тэг хэг ойд дууснаахаа дараа энэ хоёр хамрыг ингээд хооронд нийлүүлж ойх хэрэгтэй. Этин шаханы хамрыг яг ингээ зэрэгцээ барьж аваад ингээд юу ч ойж болохгүй. Заавал ингээд ингээч нийлүүлж ойх хэрэгтэй байна шүү дээ. Ингээд энэ мань ойгцсараад ингээ өөр ингээ аяар босоод ирдэг. Тийм учраас хамрын хаяг үзүүр дээр нь уц бэхэлдэг өсороо бэхэлчин. За энэ хоёр эсгийг хооронд нь холбож ойдог юм уу? Ойдлыг зигзаг ойдл гэж нэрлэдэг. Зигзаг ойдл маань дээрээ гурвалжин, доороо болохоор ардаа болохоор тийм хөндлөн ойдлол харагддаг ойдл л доо. За энэ ойхтой энэ хоёр загныхаа хоёр хажууд л яг ижил хэмжээтэй байх хэвээр. Гаргаж байгаа гурвалжин ч гэсэн маш чигд байх хэвээр. Хивчлийн зэгзаг ойл болохоор энэ тавчих гутлын цүнхний дандаа юм захийн те хоёрын хоёр хооронд нь холбох юм ойлуудаар хийж өгдөг ашигладаг. Зэгзаг ойлыг ойхтон хоёр талдаа тэнцүү хэмжээгээр хатгаж эсрэг талаас гарч ирсэн үчгийг өмнөх үчгийн яг төгсгөлд хатган мэтгэн. Ар талдаа болохоор нэг юм хөндлөн ойд гарах нь урд талаар юм гурвалж ойд гарч ойддаг. Ойддаг юм ойд л байна. Энэ ойдлыг минь зигзаг ойд гэж нэрлэдэг. Хоёр амсрын хооронд нийлүүлж ойддаг ойд л байна. Эсгийн идэл хийж байгаа үйлчин та эсгийнхээ зузаа, нэмгэн юунд зориулж урлаж байгаагаас хамаарч утасныхаа нарийн бүдүүн өнгөний сонголтыг хийгээрэй. За одоо энэ зигзаг ойдлоо ойд дуусчлаа. А би түрүү хэлжсэн тийм энийг яг ингээд хоёр амсрын хооронд нийлүүлээд байхлаар ингээ аяар хөөрх ингээ эйтгээд өчтдөг. Эйтэн загвар маань ингээ аягүй хөөрх эйтгээд ингэж өгдөг. Арт нь болохоор дандаа нэг юм тууш ойнууд гарч өгдөг. Зигзаг ойдлоор хамрын холболт хийж өгсний дараа захалгаа ойдл хийх шаарлагтай. Энэ ойдл нь эсхийг суналтаас хамгаалах ач холбогдолтой байдаг. Захалгаа ойдлыг хийхдээ дувчны нүх хэрэх ойдл, гурвалжин ойдл, дөрвөлжин ойдл, гурвалсан гурвалжин ойдл зэрэг эсхийн гоёлын ойдлуудын алийг хэрглэж болно. Энэ удаагийн хичээлээр загд цэнд багш гурвалжин ойдлоор захалгаа ойдлыг гүйцэтгэх гэж байна. Энэ зах ирмгээр ойдог ойдл учраас өөрөөр хэлбэл энэ ирмгээр ойдог ойдл учраас энийхээ яг тэг тундаас хуцаа гаргаж ирэх ёстой. За хуцаа гаргаж ирчээд одоо гурвалжин ойдлыг дандаа дээрээсээ доош хатгаж байна. Одоо баруун тишээ. Татлаа. Хуцаад нөхөрөө хийм. Зүүн тишээ. Татлаа. За, дахиад гурвалж ойлоо. Одоо энэ гурвалж ойх дээш нь. Нөгөө түрүүн нөхөр ойдлаа шахаж өгөх юм. Яг буцаад ойсон нөхөрөө буцаж татгаад. Нөгөө тийш нь татаж өгөх ёстой. За, дахиад яг адилхан энэ гарчгаа гурвалжингууд маш чигэд байх ёстой. За түрүүнийхээ ойдлтаа ойж өгсөн. Буцаад нөхөрөө хийлээ. За энийг мань гурвалжин ойдл гэж нэрлэдэг байна. Гурвалжин ойдлыг дээрээс нь доош хатгаж ойно. Үчигтэй зүгэн утасны гогцоогоор оруулж баруун тийш нь татна. Буцааж өмнө хатгсан нүхээр мэтгэж өмнөхин адил үчигтэй зүгэн гогцоогоор оруулан зүүн тийш нь татна. Ингэж дахин дахин жигд гурвалжин үсгээр мэтгэж захлах ойдлоо дуусгана.
За одоо нөгөө түрүүний эхэлсэн гурвалжийн айдлаад дуусчлаа. Өөрөөр хэлбэл одоо энэ хамар маань бүрэн аюултач дууссан. Хээг ойцсон, хамраа зигзаг ойдлороо зах эрмгийн гурвалжийн айдлаар ингээ ойцсон байна. За үнийгээ бид нэ дараагийн айдлалд яг байх ихлээр түрүүний ойж бэлдсэн энэ уул байгаа тий ширцэн уул байгаа. Энэ уул энэ хамар хоёрын хооронд нь залгаж өгстэй. За ингэ залгахын тулд нэгдүгээр ойдл хоёрдугаар ойдл гэж байдаг. А нэгдүгээр ойдлыг ойхтаа бол яг энэ цагаан өнгөтэй эсгээр бол цагаанаар улаан өнгөтэй байх бол улаан уцаар нь хөвөрдөж ойж өгдөг. За хөвөрдөж ойхоос өмнө бид нэр эсгээгээ энэ доторх ирмгийн ингэж заавал өөлж өгдөг байх нэ ингэ. Дотор ирмгийн баг зэрэг яах нь ингэж өөлж өгдөг. Энэ нь болохоор эсгийн мэн дээдлийн тавчгны хамар маань доод уландаа маш сайн сууж өгдөг. Зөөлснөрөө. Хамраа уулзаа. Одоо мөн адил яах нь улаа. Өөрөөр хэлбэл энэ хамрыг ингэж холбоод ингэ явлаа хэд чинь. Энэ одоо ардталтай юм бол энэ нэг бол өөлөхгүй. Өөрөөр хэлбэл энэ хамрыг оёрт хэсгийн л өөлж өгөх нь уулынхаа. Баг зэрэг нь олуулж ажиллах ёстой. Хөвөрдөх ойдлаар бид нэр ойно. За ихтэй хамгийн хамрны үзүүр хэсэг, улны үзүүр хэсгийг заавал ингэ шидэж өгнө. Майчгийн дали бид нэр уллахдахгүй тулд нэг заавал шидэж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй бол тал дээр эднэр болчих. Болтой л да. За энэ захын ч гэсэн мөн адил. За уул нийлүүлэхдээ нэгдүгürt нь нэгдүгür ойдл гэж байгаа. Энийг яг өнгийнх нь тухайн эсгэнийх өнгөний утсаар ингэж хөвөрдөх ойдлоор хөвөрдөж өгнө. За ингээд энэ ингэж ойж дуусныхаа дараа хоёрдугаар ойдл болох яг өөрөөр хэлбэл энэ захөвөгийн ойс энэ гурвалжийн ойдлоор нийлэнхүүд нь улаа бас ингэж ойж өгөх юм бол нэгдүгürt бүх бат хоёрдугаарт үзмжтэй харагдана. Уул их бие хоёрынхаа яг дундуур нь ингээд хөрцнийх яг дундуур нь уцаа гарч ирээд. Тэгээд төрүүний нөгөө гурвалжийн ойдл ойжсэн нь ойдлороо ойж өгнө. Энийг хараа 0.5-аас дээш 0.8 хавцаал ойхгүй бол тэрнээс илүү бүр 1 см өндөртэй энэ гурвалжин ойжчих юм бол нөгөө нэг арзмаар нь багтах тийм талтай байдгийг. Тийм учраас яг чигэд энэ хөвөрдөг ойдлынхаа хөвөрсөн ойдлынхаа арай дээрх нь 0.5-аар л ойж хэрэгтэй тийм. Шаханыхаа уланд зах ойдл гоёлын ойдл хийж дуусны дараа уулах ажиллагаа эхэлнэ. Эсхий шаха гутлын улан зориулсан ирзэнээр уллах нь бат бүх чанарт нөлөөлөхөөс гадна хөнгөн байдгаараа давуу талтай. Үүний тулд танд улгааны ирзэн, тод гаралттай тусан бал, хэрвээ бал байхгүй л шохо, нарийн ирмэгтэй савангийн өөдөс, хурц зэртэй цаасны хутга, бүдүүн ширхэгтэй зүлгүүр, сайн чанарын цав байх шаарлалтай. За энэ хамгийн сүүлийн ажиллагаа бол уллах технологи заах нь гутлын ирзэнээр хооллыг жоож байгаа. За ирзэнээ уллах та. За хэмжээг авахдаа яг энэ улаа ингэж барьжгаад яг их цосоо ингэж сурч байгаа. Энэ улныхаа эсвүрээр ч гэсэн бас ингэж зурж өгч болно шүү. Зурж байгаа харандаа маш цосоо орж өгнө. Ирзэнээ цусан. Утга баг зэрэг нь алуу, гадагш нь алуу барьж өгөөд утга ерөөсөө цайлахгүй. Зургийн хандагаа. Дахин дахин анхаарах юм уу? Утга ерөөсөө маш хөдөлгөөнгүй. Дандаа гадагш нь алуу. Яг зургийн хандагаа. Үргэлжлүүлээд л. Зааг хэмшлэн хэрвээ энд ингээ өө байх юм бол точилэн дээр байгаад альсвал байхгүй тохиолдолд зүлгүүрээр зүлгүүрт зүлгүүрт ч өгнө. Одоо бид нэр гэрээ нөхцөл тавч хийж байгаа учраас точил байхгүй тохиолдолд тийм шүү дээ. Ингээд зүлгүүрээр сайх ингээд зүлгүүрт тийм. Тийм. Ширхтээ зүлгүүрээр ингээд зүлгүүрээр өө байх нь өөрөө сайх. Хаан бас сайхан зүлгүүр байж байгаа бол багтаа л өгөх.
нэг бактер гаргаад байна. Ягаад ингэж байгаа гэхээр наад чи наад гэж хэлж байгаа юм тийм ээ. Цаага машин. Зүлгүрдэж арзгар болсон ирзэнүүн ул эсгэж ойсон эсгэш яханыхан гадна уланд шар цавуугаан нэмгэн жигд дүрхэн. Цавууг айл болохоор нэмгэн бүх гадаргууд нь жигд л дүрх өстэй. Ялангуяа энэ захарамгаар сайн дүрх өчих өстэй лтай тэгвэл болохоор ултаага сайн болохоор ангаах өстэй болохоор. Ингэж дүрхэхдээ эсхий шахааны гадна талын зах ирмэг хэсэг дүрхэгдэх цавуун бусад гадаргуун дүрхснээс арай зузаан дүрхэгдэнэ. Хэрвээ цавуун жигд биш дүрхэгдвэл ул нь амархан салж унах магадлалтай байдаг. Ирзэнэн ул эсхий гадаргуунд цавуугаан дүрхсний дараа 5 минут амрааж 2 хэсгийг наана. Наах ажиллагаа эхлэхин өмнө үйлчин та гараа сайтар угаах хэрэгтэй. Таны гарт цавуу болон цавн алдсан байвал таны урлаж байгаа бүтээл шахаа бохирдох магадлал ихтэй гэдгийг санаарай. За наахта яг хамраа нийлүүлээд тэгээ дундхан аренаа болоо яг өсгийгээ бас яхна уу. Өсгийгээ сайхан таарчлаа. Өөд тэгээ сайхан таарчлаа тийм ээ. За одоо гараа хийжгаад сахнуудаа ингээд сайхан шингээгээд эхлээд цавууд өргсөн гадаргууны хамрын хэсгийг наагаад дараа нь өсгийнх хэсгийг наана. Дараа нь бүх ирмэг хэсгийг шингээх маягаар наагаад шайханыхаа дотор нь гараан уруулж хоншоор уул хэсгийг сайн давж наана. Ингэж наасныхаа дараа шайханыхаа дотор тус шайханы зориулалтын хэвийг хийх буюу хэв байхгүй нөхцөлд хуурай хүнд зүйл хийж тавиарай. Энэ нь цавууг бэхжүүлж хоёр биетийг нягтруулан хатаах зориулалттай юм шүү. За, үгээ сүлд нь колад хийгээд ингээ сайхан хэмлж өгдөг. Хэсгээрээ бүх төр сайн ойсон ойдлуудын ойдлуудаар та бүхэн гэртээ одоо ийм олон янзын юм ууж болох юм аа гэдэг нь харж болж байна. Жишээлх юм бол одоо ийм халзан тавч байгаа юм. Гэрийн улаа шахаа, цүнх, малгай гэдэг бүх энэ хавтгай хэсгийг ашиглаад та бүхэн ийм цүнх нэрийг хийж болох юм шүү дээ. Юу ч хийж болон та тэгэл гэр орондоо өөртөө гэртээ те өөртөө сэтгээд цааш нь баяжуулаад инээс өшө олон төрлийн бүтээгдэхүүн хийж болдго юм аа. Суралцагч та бүхэн хавтгай эсгээр эдэн шахаа хийх арга суралцлаа. Энэ хичээлээр үүссэн ойдлуудыг ашиглаад өөрсний хэрэгцээний эдлэл хэрэглэлэн хийж амьдрал ахуйдан өргөн хэрэглэж заншаарай. Өрхийн орлого нэмэгдүүлэх зорилгоор худалдаж борлуулбал таны амьдралд багч гисэн дэм болно гэдэгт итгэж ажиллаад үзээрэй. Танд амжилт хүсье.